Сайн байцгаана уу? Бид яг одоо Сүхбаатарын талбай дээр ирсэн байна. Энд яг юу болж байгаа вэ гэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар жил бүрийн 4-р сарын 30-ны өдрийг хүүхэд хамгааллын өдөр болгосон байна. Миний өмнөх видеог үзсэн бол хүүхэд гадуурхалтын талаар видео байгаа. Тэгэхээр яг одоо энд хуран цагт ирсэн хүүхдүүдээс яг өсвөр насных ирсэн байгаа бүгд яг 10-11-р ангийн 10 жилийн хүүхдүүд байгаа. Тэгэхээр яг манай Монгол Улсын 10 жилийн хүүхдүүд өсвөр насны хүүхдийн гадуурхалтын тухай яг юу гэж бодох талаар санал бодлыг нь бүгдээс хавцгаая. Сайн мэцхан уу ингээд өсвөр насны хүүхдийн гадуурхалтын тухай юу гэж бодож байна вэ? Өсвөр насны хүүхдийн гадуурхал гэдэг нь болохоор ерөөдөө нийгэм сургууль юм уу эсвэл ойр орчинд байдаг байх гэж бодож байна. Ер нь бол тодорхой хэмжээнд тэр нь болохоор ойролцоо юм уу эсвэл анги дотроо нэг хүүхдэд дугаа хүүхдэд шоолдорлох юм уу тиймэрхүү байдлаар гадуурхал байдаг байх гэж бодож байна. За ерөөдөө бол тэгэл одоо хүүхдүүдийн шоол гадуурхах чинь энэ чинь өөртөө өөрийнх нь хувийн зан гаран шинт нь өөрчлөлт гарна. Тэгэл хүүхдүүд ерөөдөө бол одоо гонт нийлж яваад хүндхүү нийгэмд гараад гонттой харьцааны асуудал дээр аяг өөр болдог. Нэг нэгээ хүндэхгүй байдал нэг нэгнээсээ холоор муу үйлдэлийг хийл гадуурхах гэх байх та. Ажиглагддаг шүү дээ. Ер нь анги дотор гэлтгүй ер нь бусад ангимыг ч гэсэн байдаг. Ер нь сургууль болгоно л байдаг байх гэж боддоо шүү дээ. Өсвөр насны хүүхдүүдийг гадуурхах гэхээр одоо арьс өнгөөр гадуурхах бас нөө харилцаа гарна. Бас гаднах ингээд гадна ингээд үзмжээр нас гадуурхах гэдэг талууд байдаг. Бас нөгөө нэг зан айш нөгөө характераар нас гадуурхах хүүхдүүд. Юу нь бол манай сургууль бол одоохондоо үгүй. Гэтэ ер нь бусад сургууль бол байх гэж би бодож байна. Өсвөр насныхны гадуурхал ахлахангаас илүүтэй дунд ангид илүү байдаг юм болов уу? Дунд ангийнхаа одоо би нэг гадуурхан гэдэг нь одоо тоглоом шоглоомоор л илэрнэ. Одоо нөгөө өмсөн зүйлсэн тэ царай зүс ч юм уу нийгмийн давхарнаас нь ер нь бол гадуурхалтай амар илэрдэг. Ер нь бол байнга байгаа шүү дээ. 90 20 гэлтгүй. Би биенийгээ ингээл шовдрлол эсвэл ингээд бүлэг нийлжэл нэг хүүхдээ гадуурхаад идгийг хэлдэг баг та. Ер нь та хоёрын ойр шин тийм хүүхдийн гадуурхлын тухай тиймэрхүү юм гарч ирсэн үү? Ер нь бол тодорхой манай нэг найзын хувьд бол гарч ирсэн. Ер нь бол хаа нэг гадуурхаад анги дунд бол байдаг. Тодорхой хэмжээ нөхөрлийн найз нөхөрлийн дунд байдаг. Гэтэ одоогоор нэг харагдахгүй байгаа. Ажиглагдж байгаа. Яг ойр орчимд бол байхгүй. Мэдээч ч тэгээд сургууль ламчин, анги ламчин бүгдээрээ би нэр гадуурхах үе байна. Тэр тааландаа бас хүүхдүүд айгуу сэтгэлээр унж байгаа нь айгуу ханзаардаг. Сайн найзтай яриад ч гэсэн бүрэн асуудлаа шийдэж чаддгүй ч үе бас байдаг. Жишээ нь одоо анги тийм хүнд юу вэ? Одоо ингээ өмсөн зүснэр одоо ингээ сурлагаар нь одоо чи муу сурдаг, би янз сурдаг. Одоо тэгээ чи муу сурдны чи одоо бидний нэгнээ байх хэсгүй мос гэдэг ч юм уу тий. Иймэрхүү бол үзэл байнга харагддаг юм сургуулийн. Ер нь өсвөр насны хүүхдүүдийн дунд угаасаа гадуурхал гэж байхгүй гэж байхгүй. Нэг зөндөл харагдчихсэн. Танд иймэрхүү явдал тохиолдож байсан уу? Надад ч нэг сайн тохиолж байгаагүй дээ. Би өөрөө бол гадуурхаж байгаагүй. Манай ангийн хүүхдэл гадуурхаж байсан. Яг тэр нь болохоор нэг хувц өмсөн хувц зүс царай сурлаг гэх мэтэр гадуурхах гэдэг шүү дээ. Ер нь л гайгүй. Гадуурхах гэхээс илүү тоглоом шоглоомд оролцоод одоо жоохон гадуурхсан мэдрэмж төржсэн болохоос яг гадуурхчих бол үзээгүй. Би ер нь гадуурлах өчөөгүй лээ. Гэтэ ингээд ер нь сургуулийн очмоор ер нь ингээд ажиллаад хахад ер нь зөндөө гадуурхах харагдаг. Үгүй. Нэх байгаагүй. Ийм үйл явдал болоход яг ямар арга хэмжээ авах вэ? Ийм үйл явдал хэрвээ болоод багштай хандна бүр дамжаад хүндрүүл цагдаагийн газар ханддаг байгаа. Тэр талаар бол нэг сайн мэдэхгүй байна. Тэгээс ер нь сургуулийн захиргаанд хандах байх гэж боддоо шүү. Бас анги удирсан багш. Ангийнхаа багш ч юм уу? Ер нь их ихтэй хүүхдүүд багштай хэлдэг болов. Гэхдээ ер нь сургуулийн нөгөө эрхлэгч сэтгэл зүйч маягаар ажилладаг хүмүүс бас байдаг шүү дээ. Тэр хүмүүстэй л хэлвэл зүгээр. Ер нь л нэг арга хэмжээ авдаггүй. Зүгээр ер нь л ингэж юм да гэдэг гаднаас нөгөө нэг дүгнэлт хийх маягаар хардаг. Ер нь өсвөр насны гадуурхал гэж ер нь л байгаад л байх ёстой зүйл юм болов уу? Ерөөсөө огт байлгамааргүй зүйл юм болов уу? Ер нь бол байх бол хэрэггүй шүү. Тэгээд ер нь тэгээд гадуурхагдж байгаа хүүхдийн хувьд бол сэтгэл зүйн дарамт болох гэж боддог байгаа. Миний бодлоор бол гадуурхал гэдэг зүйл бол байх ёсгүй. Яагаад гэвэл тэр гадуурхсан хүүхдэд сэтгэлээр маш их хүн тийм дарамт байж болдог. Байх ёсгүй зүйл гэж ярьж байгаа. Байх ёсгүй зүйл. Гэтэ одоо тийм гадуурхал байж одоо тэр хүн өөрийгөө засчих юм болов уу гэж бодож байна. Юу өөрчилж болно. Яг тэр хүмүүсээс өөрсдөө сурчлах болно. Ерөнхийдөө
Ерөнхийдөө хүн хүнээс шалтгаална гэж ойлгодог шүү дээ. За тэгэхээр өнөөдөр болох 4 сарын 30-ны өдөр хүүхдийн хамгааллын өдөр учраас хинч хизээч хэнийг ч битгий шогддог байгаасаа битээ гадуурхдаг байгаасаа гэж манай Яда цагийн сайтын зүгээс уриалж байна. Та бүхэндээ баярлалаа.